Утсаа эргүүлээ сууж адил 60,000 төгрөгийн ахуул авсан замын цагдаад 2 жилийн хорихол 60,000 төгрөг өгсөн иргэнд нь 1 жилийн хорихол оногдуулаа гэсэн мэдээ явж байгаа байхгүй юу. За энэ мэдээнээс дүгнээд үзэхэд нэг талаасаа Монгол улс хэл ахуултад тэмцэж байгаа нь бол харагдаж байна. Хууль зүйн хувьд бол хахуулын хэмжээл хамаарахгүй гэдэг нь бол ойлгомжтой. Гэхдээ нөгөө талаасаа 60,000 төгрөгийн асуудал дээр ийм олон жилийн хорихол оногдуулж байгаа юм чинь энэс их хэмжээний авилгын асуудал дээр хэдэн жилийн ял Монгол улсын шивгээс өгч байгаа болоо гэсэн ийм бодол одоо хуульчийн хувьд өөрт л төрж л байна л да. Зөвхөн би хэл ахуулын гэмтэгтэй холбоотой судалгаа хийж байхад бол Монгол улсын шүүгээс бол нэг уут дээрээс нэг шил арх хүүгийнхээ хэлгийг одоо гаргалуулахын тулд настай эмээ мөрдөгчд өгсөний төлөө 6 сарын одоо хорихол авчихсан ийм түүх байдаг. Энийг бол тухайн үед залууч байж багш байхдаа бол хахуултаа тэмцэж байгаа одоо сонгогдогч жишээ хахуулд бол хоглолын хэмжээ байхгүй гэдэг утгаар нь хэлж ярьж тайлбарлаж байла. Өнөөдрийн хувьд бодоод үзэхэд нэг уут дээрээс нэг шил архины төлөө 6 сарын хорихол 60,000 төгрөгийн төлөө 2 жилийн хорихол өгöd байгаа юм чинь энэс их хэмжээний хахуул авчихаа. Энэ одоо өндөр албан тушаалтангуудад хэдэн жилийн хорихол өгч байгаа гэсэн бодол өөрөө ирэхгүй төрөл байгаа юм л да. Тэгээд тэрийг л 5 хүнтэй хуваалцсан.